Жавртай үлийн жаргал, инженерийн зөвлөгөө. Сайн байна уу? Докторийн инженер Гомсрын байна. Өнөөдөр та бүхэнд хөдөлгүүрийн хүйсний болтны талаар зөвлөгөө өгье. За хүйсний шавыг олон дахин нэг тайлж сулсан гэж энэ шай маань өөрө шамбичдаг. Энэ шамбисансаа болоод досгоождаг тал бас гардаг шүү. Тийм болохоор та бүхэн маасын сольжил байгаа болж байгаа энэ хүйснийхээ болтыг солих юм уу? Эсвэл хүйснийхээ болтны шавыг шинээр солиулж байгаараа. Тэгэх юм бол энэ шин шай маань өөр зузаан байдаг учраас одоо дос шүүрэх ч юм уу, тэгээ дараа нь ямар нэгэн байдлаар одоо хүйсний болтноос досгоождаг гэсэн тийм асуудал гарахгүй шүү. За хүйсний болтоо энэ шав өөрөө солихгүй удаан явуудах юм бол нэгт мотороос нь досгоождаг болчихно. Одоо кастерс нэг хоёр дэх юм бол сүлдээ нэрзван муудаад одоо бүр кастер солихоор хэмжээний хүртэл асуудал үүсдэг байгаа шүү. Та бүхэн манай салбар дээр ирж надаас өвлөө авч үйлчлүүлж аваарай. Жавртай өвлийн жаргал. Өвлийн техник үйлчилгээний аян.